Тэг 11% дугаартай Пагам дулаамтай үзэгч та бүхнийг уулзалж байна. За энэ бол миний ажлын өрөө, миний хамт олон сууж байна. Манай хэлц бол нийслэлийн өмчийн харьцааны газрын мэдээлэл технологи хэлц байгаа. Гол үйл ажиллагаа нь болохоор гадаад дотоод сүлжээ болон 6 дүүргийнхаа сүлжээний аюулгүй байдлыг мөн ажлаа яг нэгэн жигд явуулахад нь гол үүрэг гүйцэтгэдэг. Бүх төсөл хөтөлбөрүүд энэ хэлцээр манд дамждаг байгаа. Пагам маань манай хэлтэст оюутан байхдаа дадлага хийжсэн. Тэгээ ерөнхийдөө анх орж ирэхээсээ л ажилдаа их нямбай, чамбай хөвгтөлтэй. Тэгээд бас дээрэс нь их урлагийн авьяастай. Тэгээд My Voice гэх тэмцээнд оролцоод бас нэлээд амжилттай явж байгаа. Цаашдынх нь одоо уралдаан тэмцээнд нь өндөр амжилт хүсье ёо. 10 жил байхдаа би эстрадын дуучин, өвлөн бүжигээд тэмцээнүүдэд оролцдог байсан. Дуулаад, бүжиглэн, хөгжим тоглоно гэд бүх талаар юм болгонд бүх зүйлд хүчээ үзхийг үздэг байсан. Миний ээж юм болгонд дэмждэг. Тэгээ баг ингээл хаяа орж байгаа шантарч мандрах юм бол намайг аюу хүч өгдөг, зориг өгдөг. Жөөр газар зохион байгуулагч, кадастр мэргэжилтэй шүү дээ, тий. Шал өөр мэргэжилтэй одоо урлагаас бол шал хол мэргэжилтэй. Гэхдээ яаж н гоё дуулаад байна. Тэгээд одоо ажлынхаа хажуугаар ч төрөө албаагчтай мэдээж маш их ажилтай байгаа. Тэгээ өглөөнөөс орой хүртэл ажиллаж байгаа шүү дээ. Ажлынхаа хажуугаар бэлтгэлээ яаж бацааж байна? Бэлтгэлээ хаана ер нь хийдэг бэлтгэлээ? Бэлтгэлээ ер нь бол гэртээ тэгэл ажил руугаа ирэх замдаа ерөөсөй байнгын дуугаа сонсоостай. Гэтэ яг тэр дуушны дууснаар юм биш. Сонсоостай. Одоо яг энэ 3 дахь шатнд ороход бол би нэг багштай бэлтэж байгаа. Одоо бол яг бэлтгэлийн байндаа бэлдээд яг мэргэжлийн хүмүүс зөвлөгөө авч байгаа. Энэ бол дандаа өөрийнхөө мэдрэмжээр л явж ирсэн. Одоо бол шал өөр. Мэргэжлийн хүн гэдэг маш өөр. Маш их зүйлийг өгдөг. Хэр сандарч байна? Сандрахгүй байна. Тийм үү? Ерөөсөө ч сандрахгүй. Нэгдүгээр шатнд дээрээ сандраагүй. Одоос нэг сандрахгүй шүү. Их хэцүү дуу, маш их хоолой шаардсан. Дээрээс нь бас их юм дотор шаардсан дуу юм шиг надад санагддаг л да. Энэ дууг одоо тайзан дээр амьдруулахад одоо бас дуучнээс их чадвар шаардах бах. Хэр сайн бэлдсэн бэ? Яагаад энэ дууг сонгох болсон бэ? Яагаад тэгэхээр мэдээж л дууны тэмцээнд орж байгаа учраас өөрийнхөө бас хоолойны чадварыг харуулъя гэдэг утгаараа энэ дууг сонсон. Яагаад тэгэхээр жижиг киноны дуу гэдэг ингээд сонсоод үзэхээр хүмүүс ер нь Антигоног нэг их сонгохгүй байх гэж утсан л да. Нэгдүгээр шатнд миний сонгосон дууг маш олон хүнд болсон. Энэ удаад би ийм сонголтыг хийсэн. Өөрөө амьлуулж дуулж чадах байх, өөртөө итгэлтэй байгаа. Эмэгтэй хүн их чөлөөний төлөө хайр сэтгэл хүртэл золиосож байгаа. Тэр эмэгтэй хүний тухай гарч байгаа юм дуун дээр. Антигона, Пагам дулаам.
Эрди таган додом. Антигона. Тайзан дээр маш гоё харагдчихэв. За ямар ч байсан энэ удаадаа бол тэнцлээ. Дараагийн удаа одоо юу гэдгийг ур чадвараа дээшлүүлэх маш их хичээл зүтгэхийг бодоорой. Ямар ч тач байсан мэдээ их том бас их хүнд дуу сонгосон байна. Just тийм амар дуулагдах дуу биш хаа. Тэгэхээр өөрийнхөө хэмжээнд бол өөрийнхөө боломжийн хэмжээнд бол бас сайн бэлдээ. Сайн дуулаад хүргэе гэсэн одоо чин эрмэлзэлтэй байсан бол харагдчих. За миний хувьд бол энэ удаа тэнцүүлж байна. Дараагийн шатанда сонгох дуугаа бас нэлийн сайн тооцоолж бодороо дараагийн шат чинь бол 3 дугаар шат ч үгүй тийм ээ. За амжилтгасаа. Мэргэжлийн биш гэхэд бол чи маш сайхан дууллаа шүү дээ. Үндсэндээ бас мэргэжлийн төвшөнд өнөөдөр олон чиний өмнө мэргэжлийн дуучид гарлаа, мэргэжлийн бус дуучид гарлаа. Мэргэжлийн дуучдаас нэг их дутхгүй дуулж шүү дээ чи. Тэгээд газар зохион байгуулах ажил чинь бөгөөд уран бүтээл чинь хамгийн том амжилтыг хүсье. Хичээгээрээ олон хүнсэн. За тэгээд амжилт хүсье. Том давааны ард гарлаа. Гэхдээ дахиад бас 3 дугаар шатны шалгаруулалт цаана хүлээж байгаа бэлтгэлээ сайн базаагаарай. Эргээд бол. За баярлалаа. Бэлтгэлээ
ер нь бол гэртээ тэгэл ажил руугаа ирэх замдаа ерөөсөй байнгын дуугаа сонсоостой. Гэхдээ яг тэр дуушны дууснаар юм биш. Сонсоостой. Одоо яг энэ 3 дахь шатнд ороход бол би нэг багштай бэлтэж байгаа. Одоо бол яг бэлтгэлийн байндаа бэлдээд яг мэргэжлийн хүмүүс зөвлөгөө авч байгаа. Өмнө нь бол дандаа өөрийнхөө мэдрэмжээр л явж байсан. Одоо бол шал өөр. Мэргэжлийн хүн гэдэг маш өөр. Маш их зүйлийг өгдөг. Хэр сандарч Сандрахгүй байна. ийм үү? Ерөөсөө ч Сандрахгүй. Нэгдүгээр шатн дээр ч сандраагүй. Одоос нэг сандрахгүй болж байна. их хэцүү дуу, маш их хоолой шаардсан. Дээрээс нь бас их юм дотор шаардсан дуу юм шиг надад санагддаг л та. Энэ дууг одоо тайзан дээр амьдруулахад одоо бас дууч хүнээс их чадвар шаардах бах. Хэр сайн бэлдсэн бэ? Яагаад энэ дууг сонгох болсон бэ? Яагаад тэгэхээр мэдээж л дууны тэмцээнд орж байгаа учраас өөрийнхөө бас хоолойны чадварыг харуулъя гэдэг утгаараа энэ дуу сонсон. Яагаад тэгэхээр жижиг киноны дуу гэдээ ингээд сонсоод үзэхээр хүмүүс ер нь Антигоног нэг их сонгохгүй байх гэж утсан л доо. Нэгдүгээр шатнд миний сонгосон дуу маш олон хүнд болсон. Энэ удаад би ийм сонголтыг хийсэн. Өөрөө амьлуулж дуулж чадах байх. Өөртөө итгэлтэй байгаа. Эмэгтэй хүний их чөлөөний төлөө хайр сэтгэл хүртэл золиосож байгаа. Тэр эмэгтэй хүний тухай гарч байгаа юм дуун дээр. Антигона, Агандон. Тэг 11% дугаартай Пагам доломтой үзэгч та бүхнийг уулзуулж байна. За энэ бол миний ажлын өрөө, миний хамт олон сууж юм. Манай хэлцэл нийслэлийн өмчийн харьцааны газрын мэдээлэл технологи хэлцээгаа. Гол үйл ажиллагаа нь болохоор гадаад дотоо сүлжээ болон 6 дүүргийнхаа сүлжээний аюулгүй байдлыг ажлаа яг нэгэн жигд явуулахад нь гол үүрэг гүйцэтгэдэг. Бүх төсөл хөтөлбөрүүд энэ хэлцээр манд дамждаг байгаа. Пагма маань манай хэлтэст оюутан байхдаа дадлага хийжсэн. Ерөнхийдөө анх орж ирэхээс л ажилдаа их нямбай, чамбай хөвгтөлтэй. Тэгээд бас дээрээс нь их урлагийн авьяастай. Тэгээд My Voice гэх тэмцээнд оролцоод бас нэлээд амжилттай явж байгаа. Цаашдынх нь одоо уралдаан тэмцээнд нь өндөр амжилт хүсье өрөөё. 10 жил байхдаа би страдын дуучин, өвлөн бүжигээд тэмцээнүүдэд оролцдог байсан. Дуулаад, бүжиглэн, хөгжим тоглоно гэд хүүхдэлхаар юм болгонд л бүх зүйлд хүчээ үзхийг үздэг байсан. Миний ээж юм болгонд дэмждэг. Бараг ингээл хаяа орж байгаа шантарч мандрах юм бол намайг аюу хүч өгдөг, зориг өгдөг. Жур газар зохион байгуулагч кадастр мэргэжилтэй шүү дээ тий. Шал өөр мэргэжилтэй одоо урлагаас шал хол мэргэжилтэй. Гэхдээ яаж н гоё дуулаад байна. Тэгээд одоо ажлынхаа хажуугаар чи төрөө албаа гэжтэй мэдээж маш ажилтай байгаа. Тэгээ өглөөнөөс орой хүртэл ажилладаг шүү дээ. Ажлынхаа хажуугаар бэлтгэлээ яаж бацааж байна? Бэлтгэлээ хаана ер нь хийдэг бэлтгэлээ? I